Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын 5 дугаар цэцэрлэгийн шинэ барилга өнгөрсөн жил ашиглалтад орох байсан. Гэвч барилгын гүйцэтгэгчийн алдаанаас болж өнөө хүртэл улсын комисс хүлээж аваагүй байгаа. Ажлын явц нь 95%-тай. Идэр өвлийн хүйтэнд 100 гаруй хүүхэд гэр цэцэрлэгт хүмүүжиж байна. 2 тэрбум төгрөгийн өртөгтэй Сүмбэр сумын 5 дугаар цэцэрлэгийн өргөтгөлийн шинэ барилга ашиглалтад орсноор гэрт даарч байгаа 100 гаруй хүүхдээс гадна гэртээ цоожлогдож байгаа олон хүүхэд сургуулийн өмнөх боловсролд хамрагдах боломж бүртнэ. Гэр цэцэрлэгийг шүнжин галлаад өглөө хүүхдүүдэд хүлэн авахд 12 градус дулаан байдаг. Цаашид нөхцөл байдлыг удаан хүлээх аргагүй болсон учраас орон нутгийн иргэдийн хүсэлтээр захиалагч болон гүйцэтгэгч тал хүлээн авах хяналтын байгууллагын төлөөлөлтөд ажлын хэсэг улсын хурлын гишүүн боловсрол сонь шинжилгээ ухааны байнгын хороонд дараг мөнхцэцэг нар газар дээр нь ажиллаа. За өнөөдөр бид нар Сүмбэр сумын 5 дугаар цэцэрлэгийн шинэ өргөтгөлийн барилга дээр ажиллаж байна. За энэ шинэ өргөтгөлийн барилга 2021 онд ашиглалтанд орсон байх хэвээр барилга. За өнөөдөр болтол ашиглалтанд ороогүй. За барилгын ажил 95% гүйцэтгэлтэй Virtual Global гэдэг компани хийж гүйцэтгсэн. Гэтэл цэцэрлэгийн гадна 4 бүлгийн 60 гаруй хүүхдүүд ингээд гэр цэцэрлэгт тухгүй юм байдал үүсээд байна. Өнөөдөр энэ барилга дээр ирж асуудлыг нэлээд эргэр шийдэж байна. За ингэх юм бол энэ 3 дугаар багийн 370 гаруй хүүхдүүд энэ цэцэрлэгт танхимаар за 3 анги танхим хүлцээтэй ингээд суралцсан бүрдэд байна. Азийн хөгжлийн банкны санхүүжилтэд барьсан цэцэрлэгийн барилга хуучин цэцэрлэгийг холбсон 60 сая төгрөгийн өртөгтэй хүзүүвчний барилгаас болоод бүтэн жил улсын комисс хүлээн авахаас татгалзжээ. Өнгөрсөн өвөл хүлцсэн чанаргүй хийгдсэн энэ ажлыг гүйцээн ирэх оны 6 дугаар сард хүлээлгэн өгөх гэрээтэй цэцэрлэгийн барилгыг улсын комисс хүлээн авлаа. Наа Говьсүмбэр аймгийн хувьд бол сургууль цэцэрлэгийн хүтэмжийг бид сайжруулах гэж олон жил одоо тусгай хөтөлбөрүүд хэрэгжүүлээд ингээд явж байгаа. Энэ хүрээндээ бол Азийн хөгжлийн банкнаас санхүүжүүлж байгаа энэ татгуур цэцэрлэгийн барилгыг маш яралтай ашиглалтанд оруулах нийгэм шаардлагатай байсан. Яалтчих удаа бид нар энэ одоо хүмүүсийн ийм хүмүүсийн нөхцөлд байх одоо боломжгүй байна. Боломж авахгүй учраас бол яалтчих удаа аваа гэдэг ийм чиглэлийг өгөөд өнөөдөр ингээд ажиллаад явж байна Говьсүмбэр аймагт. Энэ 7 хоногт шинэ цэцэрлэг хүүхдүүдэд дулаан орчинд хүлээн авах боломжтой боллоо. Говьсүмбэр аймагт цэцэрлэгийн насны 1700 орчим хүүхэд байгаагийн 370 хүүхэд энэ цэцэрлэгт хүмүүжих боломжтой болж байна.